Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ та бүхэнд Монгол улсын үндэсний хуулийн цэцийн 2023 оны 5 сарын 3-ны өдрийн 02 дугаар дүгнэлтийг уншиж сонсгоё. Монгол улсын шүүхийн тухай хууль, захиргааны хэрэг шүүхэд хэнэн шийдвэрлэх тухай хууль, эрүүгийн хэрэг хэнэн шийдвэрлэх тухай хууль, иргэний хэрэг хэнэн шийдвэрлэх тухай хуулийн зарим заалт, Монгол улсын үндэсний хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хэнэн шийдвэрлсэн тухай, Монгол улсын үндэсний хуулийн цэцийн дунд судлалын уралдааныг үндэсний хуулийн цэцийн гишүүн Дээ Одоойл даргалж, үндэсний хуулийн цэцийн гишүүн Гээ Туулхүү, Цээ Нанцдорж, Гээ Баясгалан, Дээ Гангуу Атар нарын мөрөлдөхөнтэй уралдааны нэрийн бичгийн даргаар Бээ Баяр Жаргалыг оролцуулан үндэсний хуулийн цэцийн уралдааны танхимд нээлттэй хэв. Үндэсний цэцийн дунд судлалын уралдаанд мэдээлэл гаргагч Иргэн Ариун Болд, Пэ Ундрах Эрдэнэ болон Монгол улсын их хурлын итгэмжсэн төлөөлөгч, улсын их хурлын гишүүн Бээ Инх Хоёр нар оролцсон. Монгол улсын үндэсний хуулийн Монгол улсын шүүхэн тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25.7-5А, 25.7-Б дэд заалт, захиргааны хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх тухай хуулийн 123 дугаар зүйлийн 123.2-1, 123.2-3 дахь заалт, эрүүгийн хэн шийдвэрлэх тухай хуулийн 40-р зүйлийн 1-р хэсгийн 1-1, 1-3 дахь заалт, мөн хуулийн 45 дугаар зүйлийн 2 дахь хэсэг, иргэний хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх тухай хуулийн 172 дугаар зүйлийн 172.2-1, 172.2, 172.2-3 дахь заалт, 173 дугаар зүйлийн 173.4 дахь хэсэг, Монгол улсын үндэсний хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсэг, 16 дугаар зүйлийн 14 дахь заалт, 19-р зүйлийн 1, 48 дугаар зүйлийн 1, 49-р зүйлийн 1 дахь хэсэг, 50 дугаар зүйлийн 1 дахь хэсгийн 2 дахь заалт, мөн зүйлийн 2, 70 дугаар зүйлийн 1 дахь хэсгийн холбогдох заалтыг тус тус зөрчсөн эсэх маргааныг хэнэн хэлэлцв. Үндэслэл 1. Монгол улсын их хурлаас 2021 оны 1 сарын 15-ны өдөр бол батлсан Монгол улсын шүүхийн тухай хууль шинжилсэн найруулга. 25 дугаар зүйлийн 25.4 дахь хэсэгт улсын дээд шүүх давуу залдах шатны шүүхийн шийдвэрийг хууль заасан үндэслэл журмын дагуу хэнэн үзэх замаар хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангана гэж заасан бөгөөд мөн зүйлийн 25.7-5 дахь заалтад улсын дээд шүүх хууль хэрэглээний нэгдсэн байдлыг нэгдмэл байдлыг хангах зорилгоор давуу залдах шатны шүүхийн магадлалыг дараах тохиолдолд хяналтын журмаар хэнэн шийдвэрлэх гээд 25.7-5А дэд заалтад анхан болон давуу залдах шатны шүүхийн хууль хэрэглээний зөрүү барилгах 25.7-5Б дэд заалтад хуулийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбараас өөрөөр тайлбарлаж хэрэгжүүлсэн 25.7-5В дэд заалтад хэрэг хэнэн шийдвэрлэх ажиллагааны ностой сүрчил гаргасан шүүхийн шийдвэрт нөлөөлсөн гэж хуульчлан хяналтын шатны шүүхийн чигүүргийн зорилтыг тодорхойлж хяналтын журмаар хэрэг маргааныг хэнэн шийдвэрлэх тохиолдлыг заажээ. Улмаар дээр хуульд нийцүүлэн захиргааны хэрэг шүүхэд хэнэн шийдвэрлэх тухай хууль, эрүүгийн хэрэг хэнэн шийдвэрлэх тухай хууль, иргэний хэрэг шүүхэд хэнэн шийдвэрлэх тухай хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулсан нь хууль тогтоогчийн бүрэн эрхэд хамаарч байна. 2. Улсын дээд шүүхээс доод шатны шүүхийн шийдвэрийг анхан болон давуу залдах шатны шүүх хуулийг зөрүүтэй хэрэгжүүлсэн. Хуулийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбараас өөрөөр тайлбарлаж хэрэгжүүлсэн тохиолдолд хянан шийдвэрлэхээр хуульчилсан хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангах зорилгыг бүрэн хангаагүй хэргийн оролцогчдын хяналтын шатны шүүхэд хандах боломжийг хязгаарлсан байна. Тодруулбал хууль хэрэглээний нэгдмэл байдлыг алдагдуулсан бусад тохиолдлуудыг улсын дээд шүүх хянах боломжгүй болгон явцуурулж хуульчилсан үндсэн хуулиар баталгаажуулсан иргэний шударга шүүхээр шүүлэг эрхийг хүндсэн байна. Иймд Монгол улсын шүүхэн тухай хууль болон эрүү иргэм захиргааны процессын хууль хоорондын уялдаа хангах гүрээнд шударга шүүхээр шүүлэх иргэний эрхийг хязгаарлсан эрхцүүлэн хэдлийг арилгах шаардлагатай байна. Монгол улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг, 66-р зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт, үндсэн хуулийн цэцэд маргаан хэнэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31-32-р зүйлийг тус тус удирдлага болгон Монгол улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь 1. Монгол улсын шүүхийн тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25.7-А дэд заалтад анхан болон давж заалдах шатны шүүхэн хууль хэрэглээний зөрүү гарилгах 25.7-5Б заалтад хуулийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбараар өөрөөр тайлбарлаж хэрэгжүүлсэн захиргааны хэрэг шүүхэд хэнэн шийдвэрлэх тухай хуулийн 123 дугаар зүйлийн 123.2-1 дэх заалтад анхан болон давж заалдах шатны шүүхэн шүүх хуулийг зөрүүтэй хэрэгжүүлсэн 123.2-3 дэх заалтад шүүх хуулийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбараар өөрөөр тайлбарлаж хэрэгжүүлсэн.
эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх тухай хуулийн 41-р зүйлийн 1-р хэсгийн 1-р заалтад анхан болон давуу заалдах шатны шүүх эрүүгийн хуулийг зөрүүтэй хэрэгжүүлсэн. 1-р 3-р заалтад шүүх хуулийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбараас өөрөөр тайлбарлаж хэрэгжүүлсэн. Мөн хуулийн 45-р зүйлийн 2-р хэсэгт зөрүүтэй хэрэгжүүлсэн хэсэг. Иргэний хэрэг шүүхэд хэнэн шийдвэрлэх тухай хуулийн 172-р зүйлийн 172-ийн 2-р 1-р заалтад анхан болон давуу заалдах шатны шүүх хуулийг зөрүүтэй хэрэгжүүлсэн. 172-ийн 2-р 3-р заалтад шүүх хуулийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбараас өөрөөр тайлбарлаж хэрэгжүүлсэн гэж тус тус заасан нь Монгол улсын үндсэн хуулийн 16-р зүйлийн 4-р заалтад Монгол улсын иргэн шударга шүүхээр шүүлэх хэрэгтэй гэж заасанд нийцээг байна. 2. Монгол улсын үндсэн хуулийн Монгол улсын шүүхэн тухай хуулийн 25-р зүйлийн 25-7-5А, 25-7-5Б дэд заалт, захиргааны хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх тухай хуулийн 123-р зүйлийн 123-2-1, 123-2-3 дэх заалт, эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх тухай хуулийн 41-р зүйлийн 1-р хэсгийн 1-1-3-р заалт, мөн хуулийн 45-р зүйлийн 2-р хэсэг, иргэний хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх тухай хуулийн 172-р зүйлийн 172-2-1, 172-2-2, 172-2-3-р заалт, мөн хуулийн 173-р зүйлийн 173-4-р хэсэг нь иргэдийн мэдээлэлд дурдсан Монгол улсын үлдсэн хуулийн холбогдох заалтыг зөрчөөг байна. 3. Монгол улсын шүүхэн тухай хуулийн 25-р зүйлийн 25-7-5А дэд заалтад анхан болон давуу заалдах шатны шүүхэн шүүхийн хууль хэрэглээний зөрүүг арилгах. 25-7-5Б дэд заалтад хуулийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбараар өөрөөр тайлбарлаж хэрэгжүүлсэн. Захиргааны хэрэг хэн шийдвэрлэх тухай хуулийн 123-р зүйлийн 123-2-1-р заалтад анхан болон давуу заалдах шатны шүүх хуулийг зөрүүтэй хэрэгжүүлсэн. 123-2-3-р заалт шүүх хуулийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбараас өөрөөр тайлбарлаж хэрэгжүүлсэн. Эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх тухай хуулийн 41-р зүйлийн 1-р хэсгийн 1-1-р заалтад анхан болон давуу заалдах шатны шүүх эрүүгийн хуулийг зөрүүтэй хэрэгжүүлсэн. 1-3-р заалтад шүүх хуулийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбараар өөрөөр тайлбарлаж хэрэгжүүлсэн. Мөн хуулийн 45-р зүйлийн 2-р хэсэг зөрүүтэй хэрэгжүүлсэн хэсэг. Иргэний хэрэг хэн шийдвэрлэх тухай хуулийн 172-р зүйлийн 172-2-1 заалтад анхан болон давуу заалдах шатны шүүх хуулийг зөрүүтэй хэрэгжүүлсэн. 172-2-3-р заалтад шүүх хуулийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбараар өөрөөр тайлбарлаж хэрэгжүүлсэн гэж тус тус заасныг үндсэн хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсэг заасны дагуу 2023 оны 12-р сарын 15-ны өдрөөс эхлэн төдгөл зүйлсгүй. Энэхүү дүгнэлтийн үндсэн хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу хүлээн авсанаас хойш 15 хоногийн дотор хилцэж хариуруулахыг улсын хурлд улам зөвшөөрсөн. Дараглагч Одбаяр, гишүүд Туулхүү, Нанзадуур, Баясгалан, Ганбаатар гэжээ. Анхаарал тавьсанд баярлалаа.